өсвөр насны охтын дунд сарын тэмдэг ирэх, сарын тэмдэг ирсэн үед нийгмийн тэгш бус байдлаас олж сэтгэл санааны болон бие махбодын хохирол амсах нь их байдаг. Тэгвэл өсвөр насны охтын ирэх зөрчихгүй ариун цэврийн хэрэглэл үн төлбөргүй тараах хангах асуудлыг хуульчлах хэрэгтэй гэсэн санаачилгыг улсын гишүүн мөнх цэцэг ундрам оюун чим гишүүн өргөнүүлээд байгаа. За энэ сэдвийн хүрээнд манай сэтгүүлч мэдээллийг тодруулан хүргэнэ. Арай мэд төргийн үзэгчтэй тал мэдээллийн хөтөлбөр тодруулан булангаар үргэлжлүүлж байна. Тэгэхээр одоогийн тодруулга болонд улсын хурлын гишүүн мөгтцэг өргөлдөө оролцоод байна. Арай мэд. За тэгэхээр октод ариун цэврийн хэрэглэл үнгүй тараах ариун цэврийн хэрэглэлээр хангах тухай санаалыг гаргасан. Тэгэхээр яагаад ямар үндслээр энэ санаалыг гаргасан бэ? Тэгэхээр энэ дэлхийд дахин одоо өсвөр насны охтын нөхөн өрчөө эрүүл мэнд заман одоо сурч босрох эрхийг хамгаалахад олон одоо асуудлыг шийдвэр шаарлахтайж үздэг. За үүний нэг нь одоо Монгол Улс мэтийн одоо орчин үеийн одоо босон нойж орлон байхгүй заман одоо өхөн амын тодорхой 50 орчим хувь нь одоо хөдөө орон нутагт хүйтэн сэрүүний улиралд ийм амьдардаг. За тэр байтугай одоо дотор байранд бол одоо ариун цэврийн хэрэгсэл за жорл орлонгийн асуудал хүндрэлтэй ийм одоо улсад бол ер нь одоо сурч босрох эрхийг хангахын тулд охтын одоо ариун цэврийн хэрэглэл одоо хүртээмжтэй үнэлж үр байх хэрэгтэй гэдэг ийм одоо томоохон хөдөлгөөн байдаг. За энэ хөдөлгөөн бол дэлхийд даяар одоо peer poverty одоо ариун цэврийн сарын тэмдгийн үеийн ядуурал гэдэг одоо том том нэртэй аян байгаа. За энэ ямар учиртай гэхээр хэрэгцээ одоо тухайн одоо бүлгийн хүүхдүүд охтууд сарын одоо тэмдгийн үед ариун цэврийн хэрэглэл хангалтгүй байгаа тохиолдолд сургуультай явах, за нийгмийн үйлчлэг нэгтгэлтэй оролцох, тэр дотор одоо урлагийн болон спортын арга хэмжээнд орсон бэрхшээл учирддаг. За үүнээсээ болоод одоо өсвөр насны охтын дунд бол ийм ичимхэн гөнгөрсөн байдалд оролцдог. За дээрлэл гадуурхалд өртсөн байна. За тийм учраас нэмэгтэй хүшүүдтэй үед бол бид нэг 2020 оны одоо улсын хурлын төсөв хэлэлцэх үед Монгол улсын хэмжээнд 819 одоо сургууль цэцэрлэгийн жорлон орчин үеийн одоо болсон дотор дулаан одоо жорлон болох асуудлыг шийдвэрлээд за энэ төсөгийг бол ингээ хэлцээ явсан. За үүний дараагийн одоо илж талах нь бол яг одоо энэ өсвөр насны хүүхдүүдэд одоо октодод юм бэрхшээлтэй үед нь одоо ариун цэвэршлийг одоо төсөөс олох уу эсвэл одоо зөвхөн зорилттой бүлгийн одоо хөдөө орон нутаг дотор байрны хүүхдүүд олох уу гэдэг асуудлыг судалж байсан. Тэгэхээр энэ асуудал маань ингээд одоо тодорхой одоо хүүхдүүд дотор байрны амьдарч байхдаа ариун цэвэршлийг улмаас одоо их хэцэлд явж таагүй зам одоо хөвчрөл дөрцсөн гэдэг юм мэдээл гарсан улмаас бид ингээд салыг бол төшөөлн тавьсаасаа. За тэг ингээд одоо судалгаанууд бол ийм хэрэгдчихээн. За нэг хэдэн жилийн өмнө бол нэгдсэн үндэсний байгууллага одоо хүүхдийн самбалагийн чиглэл судалгаа хийсэн байна. Тэр судалгааны дүнгээс харахаар бол яг нилээд олон одоорлог бүлгийн хүүхдүүд бол их хүндрэл гарддаг. За тухайлбал одоо нэгдүгээр бол дотор байрны хүүхдүүд байгаа. За хоёрдоор нь одоо хөдөө орон нутгийн одоо зарим хүүхдүүд дотор байранд амьдрахгүй сумын төв аймгийн төв энэ ах их чинь таньдаг айлтай байршиж одоо хичээл явцтай амьдардаг. За энэ тохиолдол бол хамгийн хэцүү байна. За тэгэд охтын одоо өсвөр насны бэлгийн одоо эрүүл мэнд байдлыг хангах. За тэгээд одоо тухайн одоо сарын тэмдгийн үед одоо гарын дор одоо хямд энэ байвал боломжтой байх асуудал нь төвхтэй байна. За ер нь бол энэ цартхлын 2 жил одоо импортын бараа бүтээгдэхүүн маш их өссөн. Үүний улмаас бол ариун цэвэрлэлийн үн өссөн. Тийм учраас бид нар бол ядаж одоо эхний ээлжинтэй дотор байрны хүүхдүүд заман одоо энэ айлт одоо амьдрдаг, айлт одоо явж сургуультай явдаг хүүхдүүд заман одоо гэр хорооллын одоо зарим зорилт бүлгийн хүүхдүүдтэй төсөв болон одоо бусад одоо олон улсын байгууллагууд за иргэдийнхээ дэмжлэгээр ингээд хүртээмжтэй болохоор одоо салыг тавь явж байгаа. Одоо л судалгааны найдууд бол хийгдчихэв. За ундрам гүш, аян гүшгээд анаа эмгтэй гүшүүд бол ингээд дэмжин хамтраа ажиллаж явж байна. За мөн одоо хүний эрхийн үнсийг комиссар хандаж бид нар энэ эрх нь одоо асуулсан тодорхой эмгтэйчүүд за хорих газрууд заман одоо цагдан хорих байрууд мөн одоо ариун цэвэрлэгийг тавих хэрэгтэй. Энэ бол одоо хүний наацхийн одоо физиологийн эрх хэрэгцээ амьдралын одоо наацхийн юм ирэх учраас энийг бол түр хангах хэрэгтэй гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ саналд хичнээн төгөргийн зардал гэсэн батлагдсан. За тэгэхээр бид нар бол яг зөв ихний ээлжинд одоо нийт Монгол улсын хэмжээнд бол 18 насны өсвөр насны нэг одоо 225,000 орчим ч нөхдөд байгаа. Бүх огцтой өргөхөө эсвэл одоо зөвхөн зорилт бүлгийн хүмүүстэй өргөхөө гэдэг дээр судалгаа хийж байна. За тэгэд хэрвээ одоо зөвхөн одоо орон нутгийн амьдардаг затвар байрны хүмүүс за мөн одоо гэр хорооллын одоо зарим одоо зорилт бүлгийн хүмүүс гэхээр бол маш одоо бага дүн одоо төсөлд орж ирнэ. За ер нь бол Монгол улсын төсийн одоо өргөлийн зардлыг багасгах яг хүнийхээ эрхийг хангах огцтой эрхийг хангахын тулд энэ одоо төсийг бол гарах шаардлагатай. За ер нь бол ингээд онцролт бол энэ зөвхөн ариун цэвэрлэлт албадад төдийгөө маш олон дээрлэлт хүчирхийлэл гардаг. Тэгэхээр одоо энэ хүүхэд хамгааллын төсөв дээр энийг төсвөөс мөн одоо зорцуулах боломжтой. Энд дээр бол тооцоолууд бол хийгдчихээн. За ингээд энэ санал гарснаас хойш одоо маш олон иргэд төрийн бас байгууллагууд,
За мөн одоо охтууд, хүүхдүүд, ерөнхий бас сургуулийнхаа хамтран ажиллая. Манай дээр одоо ингэдэг хийгээ явж исэн. Тэгээд яг ихний нэг сар дан тэр ингээд аюу сайхан юм зэрэглэг байршуулад ангиас ингээд дундаа өрх хандив босгоо явж идэг. А тэгээд 2-3 сар болчиход нөгөө юу нэг зогсчихдгоо төсөв байхгүй. А тэрээс баг зэргийн дэмжлэг үзүүлжүүл ингээд бүх одоо охтууд юм боломжтой юм хийж болох нэ гэж бүр хүүхдүүд төрлийн олон хүүхдэд холбогдсон байгаа. Тэгэхээр гадаад бас орнуудад бас зэрэг хэрэглэлээ өсөр насны охтууд та өнгөө дараад энэ талаар хангадаг, хангаж өгдөг гэсэн тийм судалгаа байдаг юм билээ. Яг ямар ямар асуудлууд энэ тал дээр ямар ямар байр суурь. Тэр дэлхийд даяар бол нийтдээ одоо нэг 20 хэдэн ус бол ариун цэрэг эрхлэгийг одоо төл таксгүй буюу одоо татврын буруулсан. За мөн одоо маш олон ус орнуудад одоо нийтийн газар, хол нийтийн үйлчлэгээний газрууд томоохон дэлгүүр хош амралтын газар, солил эмнэлэг за мөн одоо хүн ам төвлөрсөн газруудад бол үнгүй байршуулдаг болсон. За хамгийн одоо бага үнэтэй буюу одоо хамгийн хүртээмжтэй байх ёстой гэдгээр татваргүй одоо нэгдсэн өртгий албан татварыг нь одоо цуцласан орнууд байна. За 2022 онд бол Европын холбоод бүхэлдээ ариун цэрэг эрхлэг бол татваргүй болгож байгаа. За тэгээд ер нь одоо сулган сангаар харахад хөгжлийн төвчнөөс үл хамааран ерөөсөө одоо эмгэгтэйчүүд октод анхдаг хэрэгцээ гэдэг утгаараа ялангуяа зорилттой бүлгийн хувьд бол энийг бол хийж өгч байна. Энийг бол ингээд олон улсын жишээ бол юм байна. Тэр яг цаашаад яг ямар ямар ажил шат тараатай хийж гэлээ. Одоо ингэ судалгаа эдийн засгийн тооцоонууд хэрэгдчихэв. За тэгэхээр эхний ажил нь бид нар одоо тодорхой зорилттой дүүрэг одоо аймагуудад, олон улсын байгууллагууд одоо иргэдийн хаан санаачлахын байгууллагуудтай охтын эрхийн төлөө маш олон байгууллага хамтраад одоо баримт зэрэгтүүдэд байршуулж эхэлнэ. Гур хайрцаг юмнуудаа хийгээд эхэлсэн байгаа манай нийгэмлэл Монголын эвтэрчтэй холбоо. Баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр тодорхойлог булангаар улсын хурлын мөгдцөг оролцлоо.